Тэгэхээр өнөөдөр Дархан аймагт яг одоо сургуулийн насны 18 хүртэлх насны 30 орчим мянган хүүхэд байна. Эдгээр хүүхдүүд маань өөрөө одоо 2 наснаас 18 нас хүртэл цэцэрлэг сургуульд хамрагч гин гэсэн үг. 30 мянган хүүхдийн цаана хамгийн багадаа 25 мянган өрх байна. Тэгэхээр бид нар энэ олон өрхийн нөгөө талаараа энэ олон хүүхдийн асуудлыг шийдэх нь энэ аймгийн үндсэн бодлогоо гэж бид нар тодорхойлж байгаа. Тийм учраас боловсролын байгууллагаар дамжуулж энэ хүүхдүүдэд олгох тэр мэдлэг дадлагыг яавал одоо амьдралд илүү нийцсэн тийм ойр одоо дадлага сургалтыг олгох вэ? За төрийн зүгээс бид өөр төстэй юу хийх юм? Тэгэхээр энэ чинь боловсролын байгууллага төр гэж төрийн захиргааны байгууллага гэж хоёр тустай байгууллага. Тэгэхээр боловсролын байгууллага маань хүүхдэд олгох мэдлэг тал дээр илүү анхаарал хандуулж ажиллаж за бид энэ хүүхдийн болон багш нарын суралцах орчныг сайжруулах тал дээр гойд анхаарч ажиллая гэж байна. Тухайлбал өнөөдрийн шийдвэрээр бид нар оочин уучин нэг сургуулийн нэг цэцэрлэгийн гал тоогоо засах биш. Хүүхдийн амраа орж байгаа энэ хоол бэлтгэж байгаа орчин нөхцөлийг иж бүрнээр нь шийдэж дуусгая гэж байна. Тийм учраас ажлаас гаргаад бүх сургууль цэцэрлэгийн гал тоогоог дахиж судалж шаардлагатай хөрөнгө оруулалтыг нэг мөр хийе гэж байна. Одоо аймгийн тодтголын хурал удахгүй хуралд тэгэхээр бид нар энэ аймгийн тодтголын хуралаар сургууль цэцэрлэгтэй холбоотой бүх гал тоогооны асуудлыг шинжилнэ гэж байна. Ягаад тэгэхээр шинэ хуулиараа сургууль хуучин түрээсийн цайны газрыг сургууль өөрийн мэдэлдээ авч ажилладаг болж байгаа. Өөрөөр хэлбэл 5 хүртэлх насны нөгөө үдийн цай хөтөлбөрийг сургууль өөрсдөө бие дааж хариуцж хийн гэсэн үг. Тэгэхээр энд шаардлагатай хүүхдэд шаардлагатай тэр эд тогшил өөрөөр хэлбэл тэр аяг халбагаас ахуулаад тэр хоолыг хийж байгаа тоног төхөөрөмж нь өөрсдөө стандартын шаардлагад нийцсэн байх хэвээр. Энийг нэг сургуулаар нь сугалж авч хийдэг, нэг цэцэрлэгээр нь сугалж авч хийдэг биш. Үндсээр нь аймгийн хэмжээнд бүрэн хийж дуусгая гэдэг эхний хөрөнгө оруулалтаа энийг шийдэж байгаа. За хоёрдугаарт мэдээж хүүхдийн орчин бүрдүүлэх ялангуяа энэ спорт залуудыг засах ажлыг бид нар үе шаттай хийж байгаа. За сая бол 6 сургуулийн спорт залыг зассан. Сая бид нар газар дээр нь үзээд 18 дугаар сургууль, 4 дугаар сургуулийг спорт залыг иж бүрнээр засахаар шийдвэрлсэн. За энэ ажлаа бид нар эх 4 жил бүрэн дуусгах гэж байгаа. Өөрөөр хэлбэл хүүхдийн одоо яг бие биелдрийг хөгжүүлэх энэ спорт залуудыг иж бүрнээр нь бүрэн стандарт шаардлагад хангацсан. Эрэгтэй эмэгтэй хүүхэд нь хувцас сольдог, өрөөдөө за спорт зал нь одоо хүүтэн байдаг бол дулаан болсон. Тэр спорт залынхаа бусад техник тоног төхөөрөмжүүд нь стандарт нийцсэн ийм орчныг бүрдүүлнэ гэж. За гуравт хөрөнгө оруулалтууд нь мөн хүүхдийн авьяас чадварыг нээх зорилготой энэ урлаг залнуудыг сургуулийн залнуудыг бүрэн хийж дуусгая гэж энэ төлөвлөлт хийж байгаа. За энэ жилийн тухайд өнгөрсөн жил бол бид нар 3 сургуулийн урлаг залыг иж бүрэн стандарт нийцсэн болгосон. Энэ жил дахиад 3-ыг хийн. За тэгэхээр эх жилүүдэд бол энийг бүрэн хийж дуусгах нэ гэж ойлгож болно. За дөрөвдүгüүрт мэдээж сургуулийн орчинд байгаа аюулгүй байдлыг хангах тал дээр ялангуяа энэ авцам сургуулийн бүх орчны авцамууд дээр бид нар хурц харуулга шийхээр 27 байршлыг сонгосон. За мөн энэ сургууль орчинд тойрог хөтөлбөрийн хөдөлгөөнд орж нэг цагийн хөдөлгөөнөөр хүүхдээ авдаг буулгадаг. Ялангуяа бага сургуулиуд дээр одын бага сургууль дээр энэ жил бид нар тойрог замын хөдөлгөөн хийсэн. За энийг оюуны ирээдүйн бага сургууль дээр бас хийсэн. За удахгүй энэ бусад сургуулиуд дээр энэ тойрог хэлбэрээр хүүхдүүдэд авч буулгадаг. Сургуулийн гадна авц зогсоол хийх эцэгчүүд бага насны хүүхдүүдэд хүргээд авч гарахын болцоо бүрдүүлэх ийм аюулгүй орчныг бүрдүүлэх тал дээр аймаг хөрөнгө оруулалтын дээр анхаарч ажиллана гэж байгаа. За тэгээд сургуулийнхаа бид нар захирал эрхлэгч нарт юу хандаж хэлж байгаа гэхээр энэ эцэгчүүдээ бас дайчилж бүгдийг биш юм аа гэхэд одоо боломжийн хэмжээнд одоо багаахан хөрөнгө оруулалтуудыг хийхдээ эцэгчүүд маань бас одоо өөрсдөө бас энэ ташаанд бас уриалж хэлмээр байна. Эцэгчүүд маань бас одоо санаачлахтай баймаар байна. Хүүхдийнхээ төлөө хийж байгаа хөрөнгө оруулалтаа албаар авж байгаа хандив гэж бити ойлгооч та бүхэн. Энэ дээр бол өөрөөсөө чадах хэмжээгээр өөрсдөндөө байгаа нөөц болцоогоо дайчлаад эцэгчүүд маань одоо энэ сургуулийн орчныг сайжруулах тал дээр бас бидэнтэй хамтарч ажиллаач гэдэг зүйлийг хүсэлтийг бас илэрхийлж хэлж байгаа. Ирэх 4 жил бол Дархан аймгийн хувьд бол нэгдүгээрт хүүхэд байна. Хүүхд хамгааллын жилийг бид нар үргэлжлүүлэн зохион байгуулна. Хүүхдийн өмнө болгомж байгаа бүх асуудал дээр ямар ч хөрөнгө татахгүйгээр хөрөнгө оруулалтаа хийх болно. Аймгийн хэмжээний боловсрол 2032 хөтөлбөр маань жилээс жилд өссөөр байгаа. Жилдээ тэрбум болж байгаа. Энэ жил 2 тэрбум байгаа. Ирэх жилүүдэд бид нар 3 тэрбум, 4 тэрбум болгоно. Өөрөөр хэлбэл хүүхдийн өмнө болгомж байгаа асуудлыг шийдэхин тулд аймгийн нийт хөрөнгө оруулалтын 20-30% нь энэ лүү чиглэгддэг байх ёстой гэдэг ийм зарчмын байр суурийг хамгаалж байгаа.